Энэ бүрэлдэхүүн зөвшөөрлийн оруулж ирж байгаа энэ хуулийн төслийг бол дэмжиж байна. Ер нь бол харьяатыг бол бараг хагас сэргэжүүлсэн ч гэдэм юм уу. Байвал уул нь бол зүгээр байгаа. Яг тэгэхээр бид нар бол бүгдээрээ мэдж байгаа. Одоо саяхан бас бид нар ч зорчих хэрэгхийг хязгаарлах хууль мөл эрүүгийн хууль шинээр оруулж ирсэн. Энэнтэй холбогдуулаад бас ингээ хэн дуртай эрх мэдэлт нь ингээ гаргаа явуулчдаг иймэрхүү зөрчил зөндөө байна. Дээрээс нь одоо зарим нэг хууль хяналтын байгууллагын зарим нэг эрх мэдлийн захиалгаар одоо өдөрт нь одоо шүүхэн шийдвэр гараад тэгэл тэр өдөр орой нь онгоцон суугаад явчих жишээний. Өдөр чи одоо тэгэд тэр одоо тогтоол захирамж нь одоо бас биелэгдэх хугацаа мугацаа гэж одоо баймаар юм. Бүр ийм хэмжээнд тулсан штэ. Ямар сайн дэно хууль зүйн сайдын тэр хэвлэлийн урал дээр яриад байгаа гадны иргэдийн хөрөнгийг дээрэмдээд хар тамга дараад ингээ гаргачлаа гэрээд байгаа. Энэ хідэн хүн гаргасан. Хар тамгыг чи одоо харьяатынхан дардаг үздэг юм уу? Би тэгж ойлгоод байна шүү дээ. Хэлийн зэрэг биш харьяатынхан одоо орж ирэхгүй болтол нь хамаг дардаг юм байна гэж ойлгосон. Тэгээд энэнд ийм холбогдож өрсөн ийм жишээ мишээ танад байна уу? Ер нь бол одоо иймэрхүү юм бол манай хууль хяналтынхны эрх мэдэлтэй хүмүүсийн гар хөдлөөр одоо ингээд хийгдээд хүний юм дээрэмдэж аваад ингээд гадны иргэдийг ингээд хөрөнгө оруулсан иргэдийг ингээд дахиж Монголд ирүүлэхгүй байх ийм юм бол ер нь л нэг хэсэг газар авсан шүү дээ. Ялангуяа одоо бүхэд дараа мэдж байгаа бох одоо таны намыг ирэх барьж явах үед бол бизнесүүдийг бол одоо бүгдийн дарамтлсан шүү дээ. Монголынхаа төдийг гадных нэг дээрэмдээ өгөө гаргацсан шүү дээ. Тэгээд тэр мөр улсуудын хөрөн мөнгө нь яадгийн тэгээд ер нь энэ хилийн хоргийг одоо яг хэн хянах юм гэдэг ийм юмнуудтай одоо нэг чиг болохгүй бол энэ бас нэг тийм хямдгал байхгүй бол болохгүй юм билээ дээ. Тийм учраас бол энэ харьяатын байгууллага нэлээд эрх үүрэг нь бас нэлээд чанга байх бас ийм одоо хууль хяналтын гаргаж байгаа тэр шийдвэр энэ шийдвэрийг нь одоо бас тодорхой хугацаанд хянаж шалгаж байж гаргадаг ч юм уу. Өдөрт нь одоо хэрэгжүүлээд ингээд зарим нэгнийх нь өдөрт нь хэрэгждэг. Зарим нэг нь одоо зөвшөөрлөө авсан шсэн гарч чадахгүй байх бичиг байгууллагын үүд сахиад бичиг цаас хайгаад явдаг. Зөвшөөрөл хайгаад явдаг хүртэл ийм байгаа шүү дээ. Тэгэд ямарт нь одоо хатуу ахир хандаад ямарын өдөрт нь гаргаа явуулчихдаг энээрэгэд ингээд энэ мэти юмыг одоо зүгээр ер нь хянаж байхын тулд энэ иргэний харьяатын байгууллагыг бол нэлээд юу эрх үүргийн одоо маш тодорхой болгоод бас бэхжүүлэх нь зөв бахаа л гэж бодож байна. Дэлгэр сайхан гишүүн бас тодорхой хэмжээгээр миний бас энэ байгууллагад ажилласантай холбоотойгоор мэдээллийг авъя гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр 2012-15 оны 6 сар хүртэл ажиллахдаа би нэг ч гадаадын хөрөнгө оруулалт албадан гаргаж үзээгүй. Ягаадгүйл энэ хүний хөсөрөө бүтээж болсон тэр зовлон мэддэг хүний хувьд бол ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулагчийг албадан гаргаагүй өөрийн санаачлахаар. Ганц хоёр тагнуулын байгууллага цагдаагийн байгууллагын зайшгүй одоо тэр бид нар бол зайшгүй шууд гүйцэтгэх үүрэгтэй. Энэ хүрээндээ бол нэг хоёр гадаадын хөрөнгө оруулагчийг албадан гаргасан ийм тохиолдол байдгаа гэдэг хэлий. Мэдээж одоо хөрөнгө маргаантай хөрөнгөтэй холбоотой маргаанууд альваа одоо хөрөнгө оруулагч нарын хооронд байдаг. Үүнийг бас тодорхой хэмжээгээр Монголынхаа талд хууль хүчний байгууллагыг ашиглах ийм тохиолдлууд маш их байсан. Энэ тохиолдол энэ дотор бол манай нэр бүхий дарга нар прокурорын дарга байсан, хууль зүйн сайд байсан нэг нөхөр байгаа. Тэр нөхөр бол маш их олон зүйлийг хийсэн байж магадгүй гэж би үзэж байгаа. Хил дээр би бас дахиад нэг ийм юмыг сонирхоод байна. Ер нь бол бид энэ хил дээр виз олгодог юм дээр жоохон энэ аялал жуулчлалаа дэмжих зорилгоор энэ дээр нэлээ өөрчлөлт хийж өгсөн шүү дээ. Бүжээ гүшүүн та мэдж байгаа. Тэгэхээр одоо бид нар ингээд цар тахлын дараа бас ингээд мэдээж одоо байнгын ийм байхгүй байлгүй. Энэ хил дээр одоо төвгүй виз дардаг
Ялангуяа одоо хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд манай энэ харьяатын нэлээ онцгой анхаарч өгөөрэй. Энэ одоо зам үүд байна. Ялангуяа одоо энэ ханг мандлын боомт байна. Энүүгээр ч одоо маш хэмжээний жуулчд орж ирдэг. Тийм одоо тийм учраас энэ виз олгох төр одоо тэнд одоо бэлэн хүн одоо байдığım үг юм уу? Зам үүд төр байдаг л бах. Хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх талаар бас тодорхой хэмжээний заалтыг дэлгэр сайхан гишүүн санаачлаад хуйланд оруулсан. А мэдээж одоо цар тахлын дараагаар бол энэ хил орчмын аялал жуулчлал ялангуяа бүгд нарын хатар тусаа талаасаа илүү сайн нэмэгдэнэ гэж үзэж байгаа. Тэгэхээр яг энэ тохиолдолд бол хил орчмын аялал жуулчлалыг нэмэгдүүлсэн тохиолдолд гадаад иргэний харьяатын байгууллагын одоо үүрэг маш үүрэг функц маш их нэмэгддэг. Жишээ нь 2011 онд 23хан визийг одоо ярантын бомтоор өгдөг байсан бол 2013 онд 12 онд 60,000 виз олоход тэнд ямар нэгэн зөрчил гарч байгаагүй юм аа. Энэ бол хил орчмын аялал жуулчлалыг маш сайн нэмэгдүүлсэн. Улсын аймгийн төсөвт 20 сая төгрөг оруулдаг байсан байгууллага 600 сая төгрөг орох боломжийг нээж өгч байгаа юм аа. Тийм учраас энэ хил орчмын аялал жуулчлалыг нэгдүгээрт одоо төсвийн орлого нэмэгдэж байгаа нөгөө талдаа иргэдийн орлого нэмэгдэв. Ер нь бол энэ тусгай хүчний байгууллага энэ шүүх прокурорын зарим одоо нэг ажилтны эрх мэдлэлээр давуу байдлаа ашиглаж гаргасан энэ юмыг одоо хянах эрх үүрэг нь энэ одоо харьяатад байна уугүй юу? 24 цагийн дотор одоо ингээд шүүхэн шийдвэр гараад 24 цагийн дотор гараа явчих чинь ямар шуурхай шүүх хурал, ямар шуурхай хэрэгждэг тогтоол шийдвэрээ гэдгийг би бас ойлгохгүй байна. Хоёр дугаарт энэ аял жуулчлалын асуудал дээр бас та хэмээн бүр онцгой анхаарч өгөөрэй. Энэ аял жуулчлал бол одоо ялангуяа хөдөө орон нутагт олон одоо аял жуулчлалын компаниудыг нэг одоо бизнестэй болгох ийм одоо зүйлээ. Нэгдүгürt. Хоёрдугаар тэр нэг 24 цаг гэдэг юм аа их зөв тайлбарлахгүй бол уугна дараа орж ирээд 24 цаг гэдгийг ойлгуулахгүй бол өнөө хуулийн дээр 24 цаг гэж заачхлаар зэрэг дөнгөж нэг орж ирээл нэг галц зураг авахгүй л буцаа гарчих юм шиг. Монголд байх хугацааг нь 24 гэж ойлгох юм уу? Аа эсвэл одоо орж ирээд уцаад гарахын 24 цагтаа багтна гэж ойлгох юм уу гэдгийг жоохон ялган салахгүй бол зарим нэг аялал жуулчлалын хүмүүс ч орж ирээд нэг хомчхоод тэр их нь бас нэг хонуулах сонирхол байна шүү дээ. Бизнес эрхэлж байгаа улсууд буудалтаа хонуулаад нэг хэдэн төгрөгийг нь авчи. Дээрээс нь хоол ундаа зарчих. Бас нэг тэр хавд дугаа нэг жижигхэнчсэн дэлгүр хошоогоор оруулчих гэдэг ийм сонирхол нь манай талдаа байгаа учраас энэ хуулийн заалтынхан дээр хэрэгжих цаг хугацааг бизнес хийж байгаа улсуудаач виз дарж байгаа орж гарж байгаа эрхийг нь олгож байгаа улсуудаач зөв ойлгуулахгүй бол танай нөгөө тэр хил дээр байгаа хүмүүс чинь одоо 24 цагтаа багтаж гарна шүү та гэдэг ингичлэр тэр нь үдсэн чин байхгүй харсан чин байхгүй орлого оруулсан чин байхгүй тэгээ гараавчиж байгаа л гэсэн үг байхгүй тэр энийг анхаарч өгөөч л гэдэг нь дахиж хэлэх гэсэн юм аа.